Сайн байна уу? Та бүхний гэр бүлийн гишүүн Том Скилан. Тэгэхээр манай энэ дугаард нэг зоч ирсэн байгаа та нарж байгаа хте. Манц ч юм уу хишгээ гэдэг. Тэгэхээр энэ бол Скигийн чаленж байгаа. Нэгдүгээрт нам хөрхөхөнд дуудаж чадахгүй гэсэн чадчихсан харж байна. А хоёрдугаарт NFT гэдэг зүйлийг инженеэр хүндээ ойлгомжтой тайлбарлаж чадахгүй гэсэн. Би бол айлх инженеэр тайлбарлана. Чаленж гэдэг зүйл бол чаленж юм байх хэвээр. Тэрийг нь даваад харуулаад Скиг өөрийнхөө нэг ботсон чаленж дуудах гэд бэлдсэн байгаа. За хишгээ NFT блокчейн гэхлээр нэг юу гэдэг чинь да? Ер нь ойлголттой байна уу? Сөр бейс юм уу? Сөр ойлголт энэ байна уу? Ер нь байхгүй. Байхгүй тий. За NFT гэдэг зүйлийг ярих нь бол эхлээд блокчейн гэдэг зүйлийг ярих хэрэгтэй болчихоо. А блокчейн гэдэг нь ингээд марцлан орчуулбал за блокуудын хэлхээ албаа кинч мэдээ. Да тэр нь ч яах вэ? Зүгээр л ингээд ойлгоч. Бүртгэл систем. Гэхдээ шинж хөгжлөх боломжгүй. Аа. А тэгэд ирс нь мэдээлэл нь энэ тэнд тахаа барьсан байдаг учраас нэг сервер нь унтарлаа гэхэд нөгөө сервер дээр чиний анх оруулсан мэдээлэл байж л байдаг. А тэгэн гот тэр блокчейн дээр файл оруулж ажиж болдог хэлцээх байхгүй. Файл нь бичлэг болж болно, дууж болно, зураг болж болно. А тэгэд эдгээр нь ирэхлээр NFT болж байгаа. Гэхдээ нэг хүн яг адилхан дуг хоёр хүн зэрэг оруулах юм бол энэ хүн ялгааг болчих юм шүү гэж бодсон шүү дээ. Тэгмэд бүртгэлийн систем дээр болонгот хичнээн тэгж адилхан файл орчихсон ч гэсэндээ бие биенээсээ ялгаатай байхаар бүртгэдэг байхгүй. Ухаалаг гэрээний ачаар. А энэ нь бол ингээд суур ялгалт нь болчихж байгаа. Тэгэд NFT гэдэг зүйлт нь яагаад үнц нөхсөд байна гэнгүүт ерөөдөө гурван шалтгааны улмаас нэгдүгээр нь урлагийн бүтээл орчиж байгаа тийм уран зурагч гэдэг юм уу ороод ирэхлээр тэр уран зургийн зурсныг хараад ч юм тэр урлагийн үнцнийг ойлгож чадсан үнэтэй хүмүүс нь бүтээл нь үнэлж аваад байгаа. Аа хоёрдугаар болонгот хэрэглээ байгаа. Тухайн NFT-г авснаар одоо янз бүрийн хэрэглээ хийж болно шүү дээ. Аа хамгийн амар тэр нэг ер нь бүхэл мэдсэн баах тэрний самчгийн зураг амар үнэтэй байгаа. Тэр самчгийн зургийг авчихсан бол чи дэлхийн хамгийн алдартай аа гэж бодог. Магадгүй Eminem-ийн дуу сонсдог байх тийм Eminem мэдэх байх тийм. Eminem Post Malone энэ төртэй яг яг видео кол их боломжтой болоод байгаа. Хичнээн ингээд Facebook юу гэдэг social media байгаа чи ингээд дэлхийн өнцөг олон мөнгө хүнтэй өгсөн үнтэй хайцж болно гэдэг байгаа чи яг үнэнд өгсөн үнтэй хайцж чадахгүй шүү дээ. Чи би Selena Gomez-лө залгах би залгах чадахгүй тийм. Залгаа тэр хүн авах ч юм аа гэхтээ энэ үүг навснараа тэр хүнтэй уулзах боломжтой болж байгаа гэсэн үг. За тэгээд 3 дугаарт community байгаа. Community гэдэг нь болгонгот одоо сонирхол нэгтэн хүмүүс нийлээд тэр нэг NFT-г аваад тэгснээрээ уулын талах гэж хэдэм үү, аялаж хэдэм үү. Яг тийм хөсөл сонирхолтой хүмүүсийг нийлүүлж байгаа. Юу нэг юм хүмүүс дээр л үнцэн тогтчих байгаа юм байна. Миний бодлоор ингээд NFT-г ерөнхийд нь бацаад айгүй зүг тайлбарчилж байгаа гэж бодож байна. Одоо чи NFT-г юу гэж ойлгосон бэ? Өөрөөр ярил. Тэг нэг үгээр болов багтаач хэлж чадахгүй юм. Гэхдээ одоо Монгол жишээлбэл миний тэгж уулзахыг хүссэн юм байлаа гэж бодоход. Тэр хүн маань авсан байх юм бол би тэр үнтэйг ойртох хил боломжтой юм тийм үү? Окей. За тэгвэл дотоодын зах зээлд яг NFT гаргах надад яриад байгаа хэрэг л чинь хэрэглээтэй NFT гаргах зүйл байгаа. Тэр нөгөө comedian leader од гэдэг хүн байгаа шүү дээ. Аа. Мэдэх бах тий. За тэр хүний NFT гаргах юм бол 3 настай цаг нэг шоунд нөрөгдөх юм уу? Тим хэрэглээ байгаад байгаа. А гэхдээ энэ бол leader од NFT-ийн өөрхөн хэрэглээ. NFT-ийн хэрэглээ бол цаашгаа хязгааргүй хүний сэтгэмжээр л хязгаарлагдана. Leader од өөрхөн суур хэрэглээнд дахиад өөр хэрэглээнд нэмсэн болно. За ерхэд нь ингээд NFT-ийн талаар нэг ойлголттой болцсон байгаа хэрэг тийм. За тэгвэл чиний хараа NFT юу болчих вэ? Чиний ойлгосноор. За одоо тэгээд тийм зураг мураг цахим гэрээ гэдгээс гадна би одоо сая хэрвээ би дээр авсан байгаа энэ NFT-гээс авах юм бол тийм хэрэглээ авч болох юм байна. Одоо тэгээд цаашлаад тэр нь юуч болж болох юм шүү дээ тийм. Тийм NFT-г дагалдах хэрэглээ нь хязгаар өгсөн. Яг NFT нь болонгууд блокчейн дээр суурилсан ямарч ажиллаж болно тийм. Тэр нь NFT гэж байна шүү дээ. Тэгэхээр NFT гэж юу вэ? Тэр наадах чинь нэг үг нь багтаж чадахгүй шүү дээ. Нэг үг нь багтаж яах юм бэ? Зүгээр л ерөөд нь ойлголт ойлчихгүй. Ерөнхийд нь ойлголтоо би сайн хэлсэн мэт шүү дээ. За ямар ч юм ойлгосон шүү. Баясаа би ямар ч юм челленжийг авсан шүү. За ямар ч юм ингээд NFT-ийн тухай тодорхой хэмжээний ойлголт олцсон багтаа шүү. Тэгээд сэкэ дахиад санаалахад би челленждээ ялсан шүү. Тэгээд миний челленжт бэлэн байж байгаарай. За. За баярлалаа. За өнгөрсөн 7 хоногт болсон мэдээлэлүүдийг харин товчлаад хөрөгчий. Нэг нь NFT ярьсан NFT-гээр эхэлчий. Social media сувгуудын нэг за хүмүүс болгон ашигладаг бах. А ашигладаг хүмүүс бас байгаа. Жиргэ гэдэг Twitter. Twitter-ийн төлбөртэй ойлгуулах Twitter Blue дээр profile зураг гэж заавал та зураг апплод хийх шаардлагагүйгээр өөрөө метамаск ч юм уу Coinbase дээр байх wallet-а холбоод өөрөө худалдаж авсан NFT-гээр өөрөө profile зураг болох боломжтой болсон байлээ. Одоо энэ мэдээ гарсны дараа нэрээ Meta болгож солисон нэг Facebook байгаа штэ. Instagram болон Facebook-ийн profile дээр ч гэсэндээ өөрөө худалдаж авсан NFT-г ингэж
импорт хийх одоо апплоуд хийх боломжийг бас гарах тухай мэдээ гарцсан байлаа. За үүнээс гадна нөгөө нэг хамгийн алдартай board ape club гэдэг байгаа шүү дээ. Эний чинь шинэ гүшүүн хингээч Paris Saint-Germain гэдэг клубийн тоглогч Neymar хагас сая орчим амдолроор нэг NFT худалдаж авч ингээд хамгийн шинэ гүшүүн болж хувирсан байна. За хүм болгоны хүлээж байгаа нэг мэдээ бол мэдээж биткойн яагаад унчвал байгаа. Ингээд шууд биткойны ярил ой. Биткойн уналтаа холбох надад нийт 4 орчим мэт байна. За эхнийх нь болонгууд Оросын төв банк тайлан гаргасан. Тэр тайлан нэр юу гэхлээ? Юу дурдсан бэ гэхлээ? Cryptocurrency юу нь бол айгүй их эрсдэлтэй. Тэгэхээр энэ Ponzi scheme-тэй төстэй шин чанар маань айгүй их байна. Ер нь энэ cryptocurrency-г арилжаалах болон майнинг-ийг хориглуул яасан юм бэ? Майн хийснээр давхар ингээд бирж гэдэг зүйл үүсээд ингээд бие биенийгээ дэмжиж яваад байна. Тэр чигт нь хориглуул яа юм бэ гэсэн утга бүхий зүйл тайлнараа дурдсан байсан. Энэ уналтаа зэрэгцэж гарсан ихний мэдээ болчих. За хоёр дахь нь болонгууд Европын холбоон дээр бас магадгүй энэ POP буюу Proof of Work гэдэг Bitcoin Ethereum ашигладаг энэ консенсусыг ашигладаг криптоныг нь бандуул яа юм бэ гэдэг нэг тийм шоум авцсан байгаа. Тэр нь яасан бэ гэхээр нөгөө нэг байгаль орчны өөрчлөлт нөлөөлөх нөлөөгөөр POP системтэй одоо энэ Bitcoin мэт хамгийн чухал маш хэмжээний инээс цэцэлдэг энэ нь өөрөөр байгаль орчны аюул сөрөг нөлөөтэй тийм учраас ийм төрлийн майн хийх гэх юм уу хориглосон дээр баха гэдэг яриа авсан юм байлаа. За бас Сингапурт юу асан байгаа. Сингапурын үндэсний байгууллагаас бас нэг арга хэмжээ аваад өөрийнхөө улсынхаа ETM-ийн биткойнуудыг хаацсан байгаа. За энэний дараагийн бас нэг унсан байж уналтын төлөөс байж магадгүй байгаа мэтэд. Гэхдээ энэ их тийм төлөөдөг байх яагаад гэвэл оны өмнө spot ETF гэж яригдчихсэн. Тэгээд хүсэлт нь угаасаа denied гэдэг хариу ихний одоо spot ETF-ийн хүсэлт өгсөн компани авцсан байсан. Одоо энэ удаа болонгот бас л spot ETF-ийн хүсэлт нь Sky Bridge байсан баха. Skybridge энэ нэг spot ETF байгуулах гэсэн хүсэлт нь буцаагдсан ба татгалцсан хариу авсан байгаа. Энэ дөрвөөр шалтгаалж юм хөтө биткойн үн нэмэлтээр 43-аас дахиад унаж байгаа болов уу гэж зах зээл юу нь бичиж байгаа. А гэхдээ унахын ажгаар бас сайн мэдээ мэдэж байж таараа. Өргөө холсон өөрхөн анхны биткойны ETF-ийг суулгасан байлээ. А дараагийн мэдээ нь болгонгууд биткойны төлбөр нь биткойны төлбөр тооцоо ихэнх нь багаслаа гэсэн байсан. Гэхдээ биткойны төлбөр тооцоо ихэнх нь багасан ч гэсэндээ бусад крипто валютаар хийх нь нэмэгдсэн гэсэн үг. Тэгэхээр магадгүй пост системтэй АТАч бид юм доочод юм салмаач бид юм тэд нараар илүү хөтөлбөр тооцоо хийдэг томлоо. Магадгүй дөөч пач юм уу те. За биткойнтай холбоотой мэдээлэлүүд ерөнхийдөө ийм байла. Тэгээд өнгөрсөн 7 хоногт бас нэг 70 дундын айгуу том галт уулзал бийсэн байгаа те. Тэрнтэй хамгийн ойрхон улс нь Тонго гэдэг улс байгаа. Энэ улсынхан болонгууд хэрвээ манай улсад тусмаар байвал та нар хандив гэж болно. Хандив өгөхдөө крипто валют буюу биткойноор гэж болно гэсэн байгаа. Дээрэс нь энэ улс бас нэг юм гаргасан Эл салуудар гэдэг улсэд штэ тэр улстай адилхан энэ улс өөр маш олон галт уултай юм байл та галт уулын эрчим хүчийг ашигласан крипто майнинг ч юм уу хийх боломжтой ингэснээр тус бас айгүй хэмжээний өдөрт 2500 орчим байсан баха нэг галт уулаас тийм хэмжээний олон болох боломжтой. Тэгээд ингээд олон галт уул ашиглах юм бол энэ нь өөрөө ингээд энэ улсын эдийн засгийн сайн сайн нөлөөлөх юм аа гэд хуучин парламентийн гишүүн нь ярьсан байлээ. За өнөөдрийн дугаар дээр ямар нэгэн technical analysis орж ирэхгүй байгаа. Яг л хань шим савлгаатай үед та ерөөхдөө арилжаа хийх гэж яахгүйгээр хатсансан зүгээр гэдэг шүү. Ингээд мэдээлэл хүлээж авсан та бүхэнд баярлалаа. Баяртай.